сайн байна уу та? Энд дараа захиралд оцгосон юм. Сэний тэлээ зинхүүс шинэлтрүүлгээс явж байна. Тэгээд танд тавих 50 асуулт байна. Та хариулахад бэлэн үү? За хариулъя да тий. Энэ жил Нацад орж ирэх хэмжээт Улаанбаатар хотын Төв номын сангийн тийм ээ 40 жил 40 нас хүрч байгаа бас их түүхэн жил болж байна л да. Тэгээд та танд олон за хамт олонд нь бас үзэгчдийнхээ өмнөөс баяр хүргэе. Баярын мэнд хүргэе. Баярлалаа. Улаанбаатар хотын Төв номын сангийн 40 жил энэ жилийн 2020 оны 10 сарын 8-нд болно. Тэгээ бид нар бол 10 сард баяраа хийнгээл одоо бүтээн байгуулалт, үйлчлэгээ, шин шинэ хөтөлбөрүүдийг нэгтгэл баяр дүүрэн л байж байна. Яхаа харахгүй энэ дөр ажиллаас авснаас хойш хотын төв номын сангийн дүр төрх үүднээс эхлээд тийм ээ өөдлөх айл үүднээсээ гэдэг шиг гадаа дүр төрхөөс эхлээд их сайхан өнгөтэй зүстэй бас яалтчгүй эзэнтэй босны нэг дохио харагдаж байна л да. Яг уу ажиллаад 3 жил гар болж байна. Тэгээд эмгтэл хүн анх орж ирэхдээ бол үүднээсээ тогчл 5 тухтай байдлыг илүү харсан. Тэгээд уншигчтай бид нар ч гэсэн ирээд номын санд суугхээсээ илүү номын санд ирэхэд дулаахан 5 тухтай байх бүх төрлийн одоо үйлчлэгээнүүд нь одоо нээлттэй байх ч гэдэг юм. Энэ тал дээр бол дутуу дөлмөг зүйлүүд бол маш их байсан. Улаанбаатар хоттой цорын ганц харааны бэрхшээлтэй, хөшлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан номын сан гэдэг утгаараа тэр бүлгийн хүмүүст бас илүү төлхөө өрч очил. Нийтийн номын сан гэдэг чинь юу хамгийн гол онцлог нь бол нас харгалцахгүй, хүүс харгалцахгүй, бүх хүнд үйлчлэлтэй, хүүхэд, төгшлийн бэрхшээлтэй, тэгэхээр бүх насныхын үйлчлэлтэй учраас насанд нь тохирсон үйлчлэлгээ тав тухтай байх байдлыг илүү одоо бүрдүүлэх юмсан гэдэг тал дээр ажиллалаа явж байна. Таны хувьд бас үүрэгт ажилласаа гадна усаа хайрлаж химнэх тухай бас урайлгуудыг гаргаж байгаа. Тэгэхээр энэ асуудалд оо яригдтал сэтвэштэй те гэсэн үл хашаасан хүмүүс байдаг ч гэсэн цаанаас эмзэглээд яг дорвитой алхам хийдэггүй бас нэг хэсэг бүлэг хүмүүс байна л да. Ерөөсөө байгаль орчин хүрээлэн байгаа орчны ажлыг бол төр засаг хийх ёстой ч юм уу судлаач эрдэмтдтэй ажиллахэд залуу ялангуяа одоо Монгол улсын хүн амын бараг 60-70% залуучууд эзэлж байна. Тэгэхээр энэ залуучууд энэ ажил хамгийн чухал энэ хүрээлэн байгаа орчны аюулгүй байдал те усны нөөц цөлчлөлтийн асуудлыг нэг тийм өөрсөн алсарсан гэж бодоод байдаг. Гэтэл бид нэр 10 жилийн дараа зунаар нөгөө гадагшаа хөдөөгөө одоо яваад аялахад сайхан мод гол ус ч юм байхгүй бол бид нар хаана очиж юугаараа амьсгалж, юугаас харж биширэх юм, ямар агаараар амьсгалах юм. Тэгэхээр энэ бол өдөр тутмандаа залуучууд иргэн бүрийн санаа зовох, өдөр тутмынхаа хэрэглэгийг зөв болгоход бол оруулж байгаа маш том хөрөнгө оруулалт гэж боддог. Тийм учраас явсан газар болгонд бол энэ цэвэр усны анда хамслын талаар, өдөр тутмын хэрэглээ зөв хэрхэн болгох уу талаар, цөлчлөлтийн талаар бол аль болох мэдээлэл түгээж авах юмсан гэж хэлдэг. Яхаа аргагүй энэ бас таны хэлдгээр зөвхөн засгийн газрын бодлогот тийм ээ, төрийн бодлогот нэг даатгах төрчих зүйл бол биш юм аа тийм ээ. Манайхан чи ерөндөө юм болгоныг соёл урлаг гэхээр телевизээр хардаг ч юм уу, байгаль орчин гэр төрийн хийх ёстой ч юм уу, бүх юм ингээд өөрөөсөө алсруулад байдаг. Гэтэл одоо ерөөсөө Монгол улсын иргэн бүрийн санаа зовх хөстөд зовлол энэ агарын бохирдол, хөрсний бохирдол, цэнгэг усны нөөц гэдэг асуудал бидний бүр хоолоо дээр тулаад ирсэн асуудал шүүд тий. Олон ажлыг хийдэг л дээ. Одоо олон морьтой гэдэг шиг тийм ээ. Одоо нөгөө үүрэгт ажил нь бол соёо судлаач мэрэгчлэлтэй. Тийм их сургууль багшилдаг. Мэрэгчлийнхаа дагуу Монгол улсын их сургуульд хичээл ордог. Тэгээд ер нь ол ажил мэрэгчлийнхаа энэ соёл судлаач мэрэгчлийг сонгосондоо маш их бахархдаг. Яагаад гэхээр бүх мэрэгчлийн суурь нь бол нөгөө соёл гэдэг зүйлтэй холбогдож хөрвөх боломжтой гэдэг учраас ямар ч салбар ялангуяа соёлын бүх салбар руу хөрвөж ажиллах, тэрний хөрсөн дээр нь бууж судалгаа хийх боломжтой гэдэг учраас мэрэгчлэр бол маш их бахархдаг. Тэгээд ер нь ажиллаж байгаа бүхэл юм соёлтой нэвтрүүлэгч байна уу, хичээлч байна уу, ном соёлтой холбогдсон нь маш их баярлалаа. Соёлын өв үнэт зүйл гэдгийг та 3 үгэнд багтаавал. Бахархал, хүн, язгуур ирэх ашиг юм уу? Аливаа зүйл яг ингээд цаг уяад байгаад хувьсан хөшлөгдчихөд байгаа тийм. Тэгэхээр түүний нэг нь болохоор гадны хев шинж соёлыг одоо тусгал болж байгаа залуу үе тийм ээ. Залуу үе одоо юу гэдэг нь үндэснийхээ хев маягаас одоо хөндөрөөд байна гэдэг ч юм уу шөмжлөд бас байдаг л та. Гэхдээ энэ нь нэг цаг үетэй л холбогддог юм болоо гэж бодоод байдгийн. За яг соёл гэдэг ойлголт чинь заавалчгүй ингээл бид нар нэг 800 жилийн өмнөх соёлоо тээгээл тэрийг заавал ингээл өнөөдрийн амьдрал дээр тусах гэдэг халбгүйлтэй. Яг бол соёл гэдэг өөрө тухайн хүрээлэн байгаа орчноосоо шалтгаалаад хүүхэд шиг төрдөг, өсдөг, боожддаг, тэгээ буцаад өтөлдөг, устддаг ч гэдэг юм уу.
Тийм учраас хэл соёл, зан үйлийн шашин шүтлэг соёлын юм ерөнхий ойлголт бол тухайн нийгэм цаг үетэйгээ уялдаж л явдаг. Тэгэхээр мэдээж бид нар гадны улс орнуудын шинжлэх ухаан байдг юм уу, техник технологи байдг юм уу, тэднийг мэдээж бодиттойгоор хөрсөн дээрээ сайн буулгахаас гадна юугаараа ялгарх юм бол нөө соёлоороо л ялгарна шүү дээ. Тэгэхээр нөө соёл гэж юу хэлээд анхэр нүүдлийн соёл, байгальтайгаа дасан зохисдог, байгалийн амжилт үүсдэг энэ л хандлагыг хэлээд байгаа. Тэгээ энийг суурин амьдрал руу бас яаж оруулж ирэх вэ гэдэг айгүйх чухал асуудал болчиход байна. Улаанбаатар хотыг би жишээлбэл Бээжин шиг юм уу, Итали шиг юм уу, Москва шиг байгаасаа гэж боддгоо байхгүй юу? Улаанбаатар хот бол өөрийн гэсэн түүхтэй, өөрийн гэсэн онцлогтой, өөрийн гэсэн ялгарлтай юм л хот. Тийм учраас залуучууд ч гэсэн орчин үед бол бас илүү түүх соёлоо сонирхдаг болчихсон. Яагаад энийг түгээн дэлгэрүүлж чадахгүй гэхээр цаад мөн чанарыг л ойлгохгүй байгаа хэвгүй юу. Тэгэхээр энэ мөн чанарыг ойлгох, цаад үнэт зүйл амин сүнсийг ойлгох тал дээр төрийн зүгээс эрдэмтэн судлаачид бодиттой ажил хийгээсэ. Тэгээ нөгөө эрдэмтдийнхэн хийж байгаа ажил нь тухайн сургуультай мөн номонд л буугаад үлдчихдэг. Яг бод төр нийгэмдэр залуучууд хүрдэг байгаасаа тэр гүр холбоон сайн ажилласаа л гэж боддог. Дээл хүмсдэг соёл айгүй эргээд бас нэг сайхан болсон тий. Тэгэхээр энэ дээр бас их бахархалтай байдаг л та. Би бол эсэргээр эмзэгэлдэг. Яагаад тэгэхээр бид нар дэндүү хэлбэр гэдэг юм руу ханддаг болчихоч. Дээл гэхээр хүссэн монгол хээ уугуул дүрсэн аваачнаага тэрийга монгол гэдэг нэр зүгэд байн. Тэр бол судлаачны хүднээс харахад бол маш эмзэглэгчтэй зүйл. Яагаад вэ гэхээр монгол үндэстэн гэдэг энэ том ойлголт чинь өөрө 24 гаруй ухсаатны бүлгээс нэгдэж байна. Ухсаатан бол өөрийн гэсэн өнгөтэй, бэлэгдэлтэй, хээ уугуултай одоо өөрийн гэсэн түүхтэй тэр дээлэн дээр нь хувцсан дээр нь тухайн хүрээлэн байгаа байгаль цагуур одоо туулж ирсэн тэр он жилүүдийн тэр ой санамж энэ тэр хувц эдлэл дээр нь чилбэл байна. Гэтэл манайх одоо хүүхдүүдэд аваачаад авгаа дээл одоо халах их нарын дээл өмсүүлчихсэн ч явж байгаа шиг тий. Гэтэл монголчуудын яг соёл сэтгэлгээний онцлог нь бол бэлэгдэл сэтгэлгээ. Монголчууд юмыг анаа бэлэгдэл сайн сайхныг юруудаг. Гэтэл хизээч хүн хүн дээр хүний зурагтай дээл өмсөө явдаггүй л байхгүй юу. Тэгэхээр юуг монгол соёл, юуг одоо тэр бэлэгдэл гэж авч үзэх юм бэ? Тэрэн дээр аягүй сайн анхаарах хэрэгтэй. Та ажлын талбартаа хэрэгэлдэг зарчмаа өөрийн үзэл байгаа. Ажлын талбарт. За. За. Нэгдүгürt чин сэтгэлээс хандах гэдэг зүйлийг яалаа. Тэгэхээр чин сэтгэл гэдэг зүйл бол бүх ажлын үндэс суурь гэж би боддог. Уншигчтайгаа хандах, ажил хэрэгээр уулзж байгаа. Энэ одоо амьдралынхаа ихэнх цагийг өнгөрүүлж байгаа ажлын байр бол хоёр дахь гэр гэж боддог. Энд байгаа ажилтнуудаа өөрийн гэр бүлийн гишүүд л гэж боддог. Тийм учраас зовлон жаргал байна уу? Уншигчтайхаа тав тухтай бүх зүйлийг одоо хүнтэй ярилцахтаа өөрчлөлт сонсохтаа яг чин сэтгэлээсээ сонсож, чин сэтгэлээсээ асуудал шийдэх хэрэгтэй. За хоёр дахь нь бүтэлч хандлага гэдэг чинь. Тэгэхээр альва зүйлд ер нь бол нэг номын сан гэж зүгээр нэг ширээ сандал ном гурав байна гэхээсээ илүү энэ өөрөө одоо уншигчдын ирээд гэр орон шин тав тухтай байх, хүүхдүүд ирээд тоглодог газар байх, эмэгтэйчүүд ирээд хувц ойж сурдаг газар байх ч гэдэг юм уу те. Залуучууд ирээд подкаст хийдэг, влог хийдэг ч гэдэг юм уу. Багаараа ажилладаг ч гэдэг юм уу. Тэгэхээр яавал илүү одоо уншигчдын тэр номын сан руу ирэх жим замыг гоё нээлттэй өргөн болох вэ гэдэг тал дээр илүү бүтээлч хандлагыг барьж ажиллах хэрэгтэй. За 3 дугаарт бол шударга зан гэж байгаа. Ямар нэгэн одоо асуудал тандахтаа бол шударга гэдэг шударга байх гэдэг зарчим илүү баримтлах хэрэгтэй. За таны ажлын өрөөний хамгийн дуртай хэсэг. Ажлын өрөөний яг хамгийн дуртай хэсэг яг энэ. Яг үл яг өөдөөс ингээд нэлтээсэн томцоох харагддаг. Тэгээд сонхоор машины төвчрөл борооцоос орж байгааг хүмүүсийн амьдралыг бол нэвчфт ингээ харч яддаг учраас илүү энэ ширээн дээр цанхоороо хараад ажиллахыг сух илүү бүтээлч байдаг. Ном таны хувьд энэ олон сайхан номын өргөнд одоо амьдарч ажиллахдгийн хувьд өргөн цар өргөнд хэлэх байх л та тодорхойлох байх л та. Бүр тодорхойлох юм уу? Сайн ном уншсан муу бодол тавтдгүй. Тэгэхээр гэрэл гээгээг олох, гэрэл гээгээг түгэхэд одоо байшингаар л хундаа мөн суурин юм уу та? Үзэгчдэд санал болгох таны ном. Хүн болгоны хүртхүү мэдрэмж, таашаалын одоо юу мэдрэмж өөр учраас хүмүүст нь санал ном санал болохоос өндөө айдаг. Ямар ч байсан Монгол хүн болж төрснийх
Монголын нус тавч байгаа уншаарай гэж хэлмээр байна. Монголын төвх бот 3-5 бот номоо уншаарай гэж хэлмээр байна. За тэгээ ухсаатны зүүн номоо ер нь өөрөө ухсаа гаравлыг юу юм хаанаас гаралтай. Одоо 90 оны хүүхдөт ч юм бол баг яг ийм байшин барилгуудын дунд төрсэн юм шиг хорвоо ихтэн зин байсан юм шиг сэтгэж штэ. Гэтэл бид нар ямар түүхийг туулж яаж ямар зовлон жаргал бэрхшээлийг туулж яаж энд төрсэн юм бэ гэдгийг мэддэг байх хэрэгтэй гэж боддог. Тийм учраас хэрвээ та Монгол хүн юм бол энэ түүхийн чиглэлийн номнуудаа сайн уншаарай л гэж зөвлөмөр өгдөө. Ажил мэргэжлийн шаардлагаас гадна таны бас сонгож уншдаг ном. За, ерөнхийд бол сүүлд уншиж байгаа ном гэвэл тэр Оливия Фокс Кабени Харизма гэдэг номыг уншиж байгаа. Тэгээ би өөрөө ихтгэх хурлаг бас хичээл ордог. Ер нь ажил мэргэжил ярих хурлагтай шууд холбогддог учраас харизм гэж ер нь юу юм бэ гэдэг талаар ном уншиж байгаа. За бүү саад бол гэдээ бас Жидадаагийн номыг бас уншиж байна. Орчин үед нөгөө цахим технологийн хэрэглээ хүмүүсийн амьдрал хэрхэн сөргөөр нөлөөлж байгаа юм. А бүтээлч нараа яаж ихсгийн талаар бас ном ихлүүлж авч байгаа. Нэг үе бодол ном унших залуучууд их болсон харагддаг. А яг номын сангаараа үйлчлүүлж байгаа ном энд зорин ирж байгаа залуучуудын хувьд номыг унших соёл нь ер нь яг ямар түвшинд байгаа гэж харж байгаа вэ? Сайн. Би бол ном унших залуучуудын тоо өсөж байгаа. Эсвэргээр харин номын сан сурглаад ирж байгаа, унших гад ирж байгаа номын одоо олгож өгч чадчихэв үгүй юу гэдэг дээр л илүү одоо санаа зовж байна. Одоо шин арчилсан нийгэм ихэссэнтэй холбоотой өөрөө хандлагыг нь харж байхад бол залуучуудын ном унших хандлага бол илүү сайжирсан байна. А гэхдээ ном болгон сайн биш гэдгийг айгүй сайн одоо ойлгох хэрэгтэй. Бестселлер болж байгаа ном болгон сайн биш. Тийм учраас яг хувь хүн, дотор хүн, бие хүний чинь төлөвшүүлэхэд чамтай ямар ном ойр байна? Ямар ном чамааг төлөвшүүлэхэд бие хүн болоход чинь түлхэц болж байна. Тэрийг илүү түлхүү хайж олох эрэлттэй гараасаа л гэж залуучуудыг хүсдэг. Хэлбэр өмнө чанар уу? Мэтэж мөн чанар. Тэгтээ хэлбэр ч яж болно шүү дээ, тий. Орчин үеийн урлагт чинь хэлбэр чухлаа гэд бас яриад шүү дээ, тий. Аль аль нь. Ер нь тэгээ юмыг заавал нэг зүсийг хараад нэрийг бүү асуу гэж монголчуудаа хэлдэг шүү дээ. Хүний одоо нүүр хэлбрээс нь хараад л хинбэ, ямар ажил мэргэжил эрхэлдэгвэ, ер нь нүдэн дулаахан хүн байна уу, харц нь юу хэлж байна гэдэл хүн шууд одоо хэлэгдэхгүйгээр уншагддаг шүү дээ. Тийм учраас хэлбэр мөн чанар хоёул чухал байна. Хандлага уу, туршлага уу? Аль аль нь бас. Тий, аль нь ч гэж хэлэх арга алга, тий. Хамгийн сүлт хизээ инээдэв барьж чадхааргүй инээсэн бэ. За, ер нь өчигдөр хүүхдтэй байраар инээсэн юм биш үү, тий. Охныхоо хийсэн хоолыг харжлээ. Хөхөрч унлаад нэг бахан зохион бүтээгч гэл нэг 9 жирийн юм харж аал хийцэн тэрийг харж инээсэн юм байна. Гэр бүлийнхээ үнтэй ер нь бол банк ингэж маазар нэгнийгээ хошигнж ярьж инээдэг тий. Ажил дээр ч гэсэн ер нь жохон тийм инээ таниадтай баяр хөөртэй ажиллахыг хичээдэг тий. Гэр бүлийн хүмүүжил чухал уу? Боловсрал чухал уу? Мэдээж хүмүүжил чухал тий. Алин модноос хол ундгүй гэдэг шиг ямар газар, ямар орчин, ямар уур амьсгал донд өссөн бэ гэдэг мэдээлэл аягүй чухал байдаг. Боловсруулж чухал тий. Аль аль нь. Таны хувьд эцэг эхээс олж авсан хамгийн үнэт зан чанар? Бусдыг уучлах юм аа. Миний хувьд ялангуяа олон нийтийн ажил хийгээ явж байхад бол яг энэ үнэт зүйлс рүү хандсан, гүтгэж доромжлох ийм зүйлдер бол эргээд муу санах гэдэг зүйлгүйгээр сайн сайхныг хүсээд уучлалтдаг тэр хандлага хүмүүжлэх бол ээж аваас илүү төлөв олж авсан. Хүүхд хүмүүжүүлэх таны арга барил? Найз шиг ярилцгийг хичээдэг. Ямар ч үед л одоо битээ юм анугаарай. Тэгээд ямар чиний үнэт зүйлийг би хүний чинь бол маш их хайрлж хүндлэн тэгээд онц сурахыг шаарддаггүй, амжилт гаргахыг шаарддаггүй, зүгээр л ад жаргалтай байгаарэ, шудраг байгаарэ, хүн байгаарэ гэдэг одоо хөгтгөнийг заах гэж хичээдэг. Та өөрийгөө үгээр хурцалтгүй, үйлдэлээр цэнгэлдэггүй. Аль альнаас? Тийм. Хэлэлгээр нь хэцүү гонхтай хүнд үедээ сайхан шүлэг, сайхан ном уншихаа сэргээд явчихдаг. Эсвэл хүнд хэцүү үедээ яг бодтоогоор бэрхшээлтэй нүур тулаад яг бэрхшээлээ ийм юм байна. Ингээд би яг бухимдаад энийг бүтэхгүй байгаад ингээд тулаад ажиллахаар бас эгөө бүтэл чандлаг гардаг. Үр дүнтэй байдаг. Та өөрийгөө ямар нэг цэцгээр илэрхийлвэл? Ямар сайн асуулт.
Би тэтгэн дургуурч гэдэгх юм уу? Би навч аха. Навчаар л явах бол гоё тий. Намрын нэг навч мавч байдж дүнгүн гал. Би навч цоглуулдаг шүү дээ. Орчин цагийн эмгтэн үний гурван илэрхийлэмж. Хурцтай байх. Хүнлэг байх. Мэдрэмжтэй байх. Харин эрэгтэй хүний гурван илэрхийлэмж. Бас л хүнлэг байх. Оюун санааны сэтгэл зүрхний хөт хөчрхөг байх. Би юм биш. Зүрх сэтгэл оюун санааны хөт хөчрхөг байх. Тэгээд бас мэдрэмжтэй байх. Ер нь мэдрэмжтэй хамгийн чухал тий. Тий ямар ч зүйл төр тий. Сайн найз, сайн хамтрагч аль нь танд чухал вэ? На чи нэг ойлголт биш үү? Би бол одоо сайн хамтрагч, сайн найз хамтарч ажиллаж байгаа хүнтэйгээ бол яг л найз нөхөдийн хувьд сайхан харилцаа л явагдах шүү дээ, тийм. Мэдээж яг амьдралын хамт нөхөргөө сайн найз нь л юм байна л та. Та хэр олон сайн нөхөртэй вэ? Тэ нэг гарын 5 уруунд багтах эрэгтэй найзтай, гарын 5 уруунд багтах эмэгтэй найзтай юм уу? Эрэгтэй эмэгтэй найзын ялгаа. Эрэгтэй найзууд дээр гэх юм бол сонсох чадвар сайтай. Мэдээж нэг тийм яг зөвлөгөө өгөх тал дээр нэг тийм буйртай гэдэг юм уу байдаг. Тэр нь л юм байна да. Шудрах гэх юм уу тийм. Эмэгтэй найзууд бол илүү зөвлөлөхч байдаг. Эмэгтэй найз нартайгаа ер нь л бол зөвлөх тал дээр яг л нэгнийгээ аль аль нь сонсогч байдаг, аль аль нь зөвлөгч байгаа л явдаг тийм. Магтаал шүүмж хоёрыг хэрхэн тэнцвүүлэх вэ? Аль аль нь л хэрэггүй зүйл шүү дээ. Тийм. Хуй салхинд төгдөж байгаа хамхуул шиг тэгэл магтахаар нөхөрөл муулахаар нь нурмааж унаад байхгүй нөгөө төрөний хэлдэг эрэгтэй хүн нөгөө оюун санааны сэтгэл зүрхний хүчрхэг байдал гэдэг л энэ дээр гарч ирнэ. Өөрийгөө олчихсан хүчрхэг хүн бол баргийн магтаал төхөөрөөд гүөхгүй баргийн гутаан дарамжлах зүйл шалтаа буугаад явахгүй. Тийм учраас энэ хоёр ойлголтыг гэхээс илүү өөрийгөө олох нь чухал. Кино эсэл жүжиг. Жүжиг. Тэгтээ над төрч бас нөө харьцуулахад хоёулаа нэг нь сонгодог, нэг нь нийтийн юм байна л. Аль аль нь л гоё. Тэгтээ жүжиг сонгодог. Бороо эсэл цас. Аль аль нь төлт. Бороо эсэлэл нь ордог төлттэй. Бороо хаа. Таны дотоод гоо сайхны мөн чанар. Чин сэтгэлээсээ л хандах. Тэ. Аливаа юм чин сэтгэлээсээ хандах энгийн байх. Бусдад тавьдаг гурван шалгуур. Нөгөө дахиад чин сэтгэл шттээ тий. Юу чин сэтгэлээс хандж гэнэ үү? Бусдад хоёрт нь юу юм бэ? Хоёрт нь одоо тэгэл нэг тийм үгээр хэлж чадахгүй нэг юм байдаг шттээ хүнд тий. Мэдрэмж одоо хандлага тэр бүх юм нь ингээл нэг хараад л аймаар ханд байгаа л амир хүмүүс байдаг шттээ. Таталцал тийм юм би аюух тийм энерги юм хардсан болов ингээ нэг яриад суухад хамт байхад цаашдаа нэг ажлыг хамт хийхэд тэр хүний энерги аюул чухал байдаг одоо мэрэгчл боловсрлоос нь илүүтэйгээр нэг тийм за гэдэг нэг үнэт зүйл юм нэлээ тийм байна үнэт зүйл юм байна тий хүний үнэт зүйл юм нэлээ хардсан юм байна тий эго гэдэг шиг тийм үнэт зүйл нь аюул чухал байдаг тэгээд гуравдугаарт бас л хүнлэг байх. Тэгээ ер нь л эдгээр аягүй чухал юм байна. Хараа өөртөө тавьдаг гурван шалгуур. Өөрийгөө ялан дэглэх. Ер нь өөртөө аягүй их ярьдаг. Юу нь болж байна, юу нь болохгүй байна, яагаад байна гэдэгтээ аягүй их ярьдаг. Тэгэхээр өөрийгөө ялан дэглэх өнөө төхөн маш их байдаг байхгүй юу? Тэгэхээр өөрийгөө ялан дэглэх гэдэг юм яг өөртөө нэгдүгээр зарчим тавьдаг. Хоёрдугаарт гэх юм бол бусдаас бусдыг одоо өөрийнхөө дандаа өмнө тавих гэдэг юм яг л өөртөө дадал болохыг хичээдэг. Бусдын эрх ашигыг гэсэн үг шүү дээ, тэ. Гуравдугаарт гэх юм бол байгаль орчиндаа хандах бүх төрлийн хэрэглээгээ зөв байлгахыг л зарчим болгохтой. Одоо шүтээ авахаас эхлүүлээ, аяг тавг авахаас, усан дорхоос эхлүүлээ, хувцас авахаас эхлүүлээл бүх юмыг
хандлага зүй байлгах гэж байдаг. Та юунаас урам зориг авдаг вэ? Бүх юмнаас. Тийм. Би ер нь өөрийнхөө ингээл нэг хайрцаглал тий. Би тэхүүл гоё болдаг, ингүүл тэгдэг гэсэн байрагдах дурггүй. Ер нь байгалийн одоо тэр үзэгдлүүдээс илүүх гоё таашаал авдаг. Бүрхэг бороотой цэстэй өдөр алхах дуртай. А байгаль одоо ой модон юм уу горхны чимээ сонсох юм уу найз залууга би хамгийн анх болцоонд өрсөн байхгүй гэсэн чинь эхлээл манай хүн болцоонд орол дараа нь би болцоонд орё на хаан өрхөл гэсэн чинь би горхны чимээ яаж сонсгосон байхгүй тэгээ айгүй гайхаад ямар сони кофе авал хаан аваачгаад гэсэн энийг сонстоо гэхээр тийм юм бас урам зориг авдаг байх байгалийн тийм гоё үзэгдлүүдээс гоё таашаал авдаг тийм. Гэхдээ ер нь бүх юмнаас хүний сайхан хэлсэн үгнээс хүмүүс хоорондын харилцаа нэг нэгэ ойлгож байгаа, нэг нэгэ уучлаж байгаа, нэг ажлын ар багаараа гарсны дараа ч гэдэг юм уу, нэг гоё кино үзсний дараа бүх юмнаас. Хараа юунд урам хугардаг вэ? Бүх юмыг одоо шүмжилдэг хүмүүст. Тийм, өөрийн толгой дээр бухлыг гараагүй байж бусдын толгой дээр хөвсийг хардаг, шүүмжилдэг, амнаас нь нолигтой өгүүлбэр гаргадаг хүмүүст л аюул сэтгэл готрддаг. Таныг тавгуутулдаг зүйл. Бас л тийм хүмүүс. Бэртгэгч хүмүүст дурггүй. Нийгмийн нийтийн сайн сайхны төлөө кор хойш суудаг. Өөрийн сайн сайхны тий, өөрийн сайн сайхны төлөө гэвэл хөлөө углаад чамаггүй гүдэг. Бэртгэгч хүмүүсийн хажууд багтаа тавгуутдаг юм уу? Зөв хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Хүн болгон тэгэл зүв байна гэдэг чинь өөрөө хэцүү асуудал шүү дээ тий. Миний зүв гэж бодож байгаа нь бусдад буруу харагдах ч юм уу? Эрэг бүхний талд, зүв бүхний талд өөрийгөө хохироогоод эрх ашигчин зөрчигдчихсэн ч хамаагүй тэрний талд өмнө цөсөөрөө зогсож чадна гэдэг бол зөв хүний шин чанар болов. Энэ нийгмийн эрэг болон сөрөг талыг юу гэж харж байна? Нийгмийн сөрөг талаас нь эхлэе тий. Сөрөггүй бол нэг хайр дутагдсан л арт өмнө гэж би бол хардаг. Эх орноо хайрлахгүй байгаа учраас шүлсээ хайж байгаа, хогоо хайж байгаа, пүнкер тогоо хийхгүй байгаа. Гэр орноо хайрлахгүй байгаа учраас архитан сохт урах те хүчир хилэл үлдчихэж байгаа. Байгууллага дээр хамт олноо хайрлахгүй, мэрэгчлээ хайрлахгүй байгаа учраас үр бүтээлтэй амжилт гарахгүй байгаа. Тийм учраас хайр гэдэг бол хаасааг дутчихж байгаа. Хайраа хайраа хайртай гэж хэлэхээс илүү тэгээ үйлдэл айгүй чухал байдаг. Тийм учраас сөрөг тал нь бол ингэж харж байна тийм. Эрэг тал бол маш их байна өө. Одоо гадагшаа явж галуу шувууны мах идэн гэж ярьдаг байсан бол дотгошоно дотор гидсний хуушур олж идэх нь илүү ааш шаргал болчлоо. Үндэсний гэдэг юм болгоно хайрладаг болчлоо. Их түүх соёлоо сонирхдаг болчлоо тийм. Харцангуу залуучууд дээл өмсдөг залуучууд ямар их болчоо. Түүх соёлоороо бахархдаг тэрийг бас орчин үеийн урлагтай, соёлтой, орчин үеийн салбар шинжилгээтэй хослуулахыг эрмэлздэг хүмүүс ямар их болчих вэ? Тэр язгуур их ашигаа дээдэлдэг залуучууд маш их болчихсон байна. Сайхан байна гэж харж байна. Яг хараггүй энэ эрэг хамтлага нь бас яг энэ COVID-19 те вирустай холбоотой байгаа их орны үн цэнийг бас монголчууд дэлхийд даяараа бас ойлгож мэдэрч байгаа нь таатай санагдаад байгаа. Тэг штэ. Юмиг ер нь юуг юутай харьцуулах вэ гэдгийг аягүйс ойлгосон бах те. Нөгөө миний түрүүний хэлсэн Улаанбаатар бол Бээжин биш Москва биш Улаанбаатар бол бие даасан өрмөц төрхтэй түүхтэй хот гэдэгтэй адилах Монгол улс гэдэг бол хин нэгэн өөр улс орны хөгжлөөр хэмжигдэх биш. Ямар их одоо хүчрэхэг оюун санааны хувьд бие бялдрын хувьд ч тэр те дархлаатай хүчрэх эвлэн нэгдэж чаддаг гэдгээ бол энэ үед харуул чадчихжээ тий. Тэгэхээр альва юм сайн талч вэ, сөрөг талч вэ? Бид нар бол энэ үед бол үндэсний үнэт зүйл ард түмний сэтгэлгээ гэдэг ямар хүчтэй байдаг гэдгийг харж чадлаа шүү дээ. За та энэ хүү царсан дээр үзэгчдэд сайхан 3 уриалгыг төвшүүлж. 3 уриалга юм уу? Билэгдлээ тий. Монголын ус 3 уу? Нэгдүгээрт нь хорвоогийн мөч бүрийг хайр дүүрэн туулаарэ гэсэн. Бид нар нөгөө мөнх амьдрах юм шиг нэгэндээ сайхан үгээ хармалдаг, нэгэндээ цаг заваа хармалдаг,
үйлдэлээ харамсалтай болсон. Тийм учраас өнгөрүүлж байгаа ажил, амьдрал, найз нөхөд, гэр бүл бүх мөчөө гоё хайр дүрэн өнгөрүүлээрэ тэгвэл хүн маш их аз жаргалтай амьдрна гэж боддог. За хоёрдугаарт нь өнөөдөр энэ зөв үйлдэл маргаашийн гэрэлт ирээд үү гэж байна. Тэгэхээр өнөөдөр үйлдэж байгаа ширхэг хүнд харагдахгүй байгаа ч гэсэн тэр зөв үйлдэл чинь маргаашийн их орны сайн сайх ирээдүг авчирнаа гэж бодож байна. Энэ бол хүрээлэн байгаа орчны тухайн асуудал тийм. За гуравт нь амьдрал бол тэмцэл. Тэгтээ хин хайрлаж уучлж энер чадна тэр эцэстээ ялнаа гэж бодож байна. Тэгэхээр тэмцэл гэдэг маань хин нэгнийгээ буудаж алах, үгээр дээрлэж дарамтлах биш. Бусдыг уучлах, энерх, буцсдын эрх ашиг нэгдүгээр тавьчаад эцэст нь тэр одоо үүлийн өөр гэж байдаг бол энергийн зөв хамгийн зөв ялгалт тэр бол байдаг. За ийм л гурван зүйл. Юунд ч хүл баригддаг таны эрх чөлөө сэтгэлгээгээр үзэл бодлоод багхын ч гэсэн аяллаа. Танд маш их баярлалаа. За баярлалаа. Синийг хамт олондоо ч гэсэн сонирхолтой нэвтрүүлэгт урж оролцсон баярлалаа. Тэгээд дараа дараагийн зочдын бас нэвтрүүлгийг хийх ядан хүлээж үзэх болноо.